Хөрөнгийн тэтгэгч Апу хувьцаат компани. Хөрөнгийн зах зээлийн бодит өрсөлдөөн Ногоон сум нэвтрүүлэг эхэлж байна. Оролцогч нар маань хөрөнгийн биржийн арилжаанд оролцоод нийтдээ 5-7 хоног өнгөрч байна. Энэ хугацаанд өсөлт бууралд ажиглагдсан арилжаануудыг тэд хийлээ. Өнгөрсөн 7 хоногийн даалгавруудаар оролцогч нар маань хөрөнгө оруулалтын олон хэлбэрүүдийг судалсан болвол энэ 7 хоногийн даалгавраар тэд юу биелүүлэхийг нэвтрүүлгээсээ та бүхэн үзээрэй. Өнгөрсөн 7 хоногийн дугаарын ялагчаар манай нэвтрүүлгийн хамгийн ахмад оролцогч Бямбаага тодорсон. Тэгвэл энэ дугаарын ялагч хэн байх бол? Эцсийн шалгаруулалт ойртох тусам өрсөлдөөн улам ширүүсэж байна. Энэ 7 хоног бол оролцогч нарын хувьд арилжаанд оролцох сүүлийн 7 хоног. Тиймээс нэг компани хувьцааг 1 сая төгрөгөөс хэтрүүлэн авахыг хоригдож байсан нэвтрүүлгийн дүрм энэ 7 хоногийн хувьд үйлчлэхгүй. Тэгэхээр оролцогч нар эцсийн мөчөд зоригтой шийдэмгий алхам хийх боломжтой болох нэ. Өмнөх дугаарт Баатар Хуйг багш өөрийн зохиосон шалгалтын материал засдаг аппликейшнийг танилцуулсан. Тэгвэл энэ аппликейшнийг ашиглах, сургалт явуулах урилга хэд хэдэн сургуулиас ирсэн байна. Тэгэхээр арилжаагаа амжуулахын хажуугаар ахаад ажил нэмэгдэж байгаа юм санаж. Энэ 7 хоног зөвлөгийн зүгээс гэх юм бол одоо нэг компани хувьцааг саяас дээш худалдаж авахыг зөвшөөрсөн. Их хэмжээгээр худалдан авалт хийхэд бол бас бодлоготой хандахгүй болохгүй. Апу бол нэлээд буусан. Апугаас би аваад алдагдал хүлээсэн учраас одоо баг дээр нь дахиад авчих юм бол магадгүй одоо балансаа бол арай бага дүн дээр барих боломжтой. За тэгэхээр апуган авахын тулд бол надад мөнгө хэрэгтэй. Тэгэхээр бондоо зарах. Бондын давуу тал нь гэх юм бол эрэлт ихтэй байдаг. За ингээд 2 бондоо зарнаа. За захиалга хийчлээ. Тэгээд 699-ээр Апугийн 2080 хувьцаа авна гэж захиалга ажиллаа. За тэгээ одоо арилжаа хаагаад 10 минут үлдсэн байна. Зарах захиалгад бол 699-ээр 2000 гаруй хувьцаа байсан учраас миний энэ захиалга бол бороо биелж өгөхаа. Хувьцааны багцсандаа аль болох баг хөдөлгөөн хийж урт хугацааны үр өгөөжийг хүлээх нь Баатар Хуйг багшийн үндсэн арга барил. Би бол нэг шимтгэл юм шүү. Авсан өгсөнтэй бол гэл нэг 50-д л баг. Тэгэхээр чин одоо болрогийнхаа тэр нэвтрүүлгийг харж байгаа л аваад зараад энэ чинь бол шимтгэлтээс алж байгаа шүү дээ. Тэгээ одоо чи бонд гэхэд би сая 500-аар бонд авсан шүү дээ. Тэгэхээр бонд л хамгийн их авах нь бол одоо авсан мөнгө нь тогтмол 17.5%-аар бодогдоод явж идэв. Худалдаж авахд зарахад шимтгэл нь бол тэг 105%. Одоо бол яг зүгээр найдвар гэх юм бол мэдээж яаж хийж байгаа л одоо тэгэл өсгөн л гэж үзнэ л дээ. Гэхдээ бас нөгөө хүмүүс маань нэлээд өссөн байгаа учраас ямар ч байсан ногооруулаад авахд бол болох байна шүү дээ. Хариуцлагатай шийдвэрлэх 7 хоног тулж ирсэн учраас Нарантуулын 8-аачин мөнх очир үндсэн арилжаагаа хоош тавьж хувьцааны арилжаанда илүү анхаарал хандуулдаг болжээ. Энэ 7 хоногт би намын гол нөгөө арай жоохон хөдөлгөөн багтаа өсөлт багтаа хувьцаануудаа зараад тэгээд нэлээ өсөх магадaltaй гэсэн хувьцаануудаас ахиухан мөнгө авъя гэсэн. За ойлголоо. Энэ бодлоо. Энэ 7 хоногт угаасаа 5 саяар хувьцааж авч болно тий. Зөв. Та яг ямар хувьцаанаас яг авъя гэж яг захиалгаад байна. Би нөгөө Ногоон хөгжлийн үндэсний нэгдлгээд хувьцаанаас ахиухан авъя. Шинээр гарч байгаа хувьцаа ер нь өсөх магадлал нь айгүй өндөр. Энэ унш судалж үзсэн чинь компанийн хувьд бол боломжийн. Тийм учраас энийг өсөх магадлалтай гэж бодоод энэс жоох ахиугаа авчих тийм гэж бодоод байгаа. За. Тийм учраас хуучин хувьцаануудаас ер нь жоохон зэгцэл яа тий. Тэгвэл хоёлаа яг ямар хувьцаануудаас арах вэ тийм ээ? Бицэк хувьцаагаа энийгээ зарчих гэж бодож байгаа. Өөр. За Монгол нэхэмлийн хувьцаагаа заръя. За хүлээгээд авчиж. Гутлын хувьцаага. Гутал. За. Нөгөөд бол уртлынхаа плануудыг бас нэг жоохон баг зэрэг уналттай байгаа юм уу хөдөлгөөн багтаа байгаа хувьцаануудаас зараад өсөх боломжтой гэсэн хувьцаанаас бол хамгийн бас их хэмжээнд авлаа. Ногоон сум нэвтрүүлгийн хамгийн залуу оролцогч бүжигчин Ган Чимэгт гадны нэгэн кино компаниас олон ангит киноны гол дүр тоглох санал ирүүлжээ.
Ногоон сум нэвтрүүлгийн үзэгч хэлийн чанддаж бас байдаг бололтой. Брокер долгор сүрэн оролцогч ган чимэг нар сүүлийн арилжаагаа хэрхэн хийх бол? Өнөөдөр болохоор нөгөө нэг хэд компани хувьцаагаа зарах захиалга өгөөд өчигдрийг хувьцаа зараад нөгөө орж ирсэн мөнгө байгаа шүү дээ. Тэр мөнгөндөө сад сүүлийн худалдаа авалт хийчихсэн. Баян голын 20 шиг гэж зарах захиалга өгөөд апуугаас өгч гэж бодсон. Шарын голоос өгье гэж бодсон. BDC-гээс дуулсан 800 шиг гэж байна. Ер нь бол энэ 7 хоногт ямар компанид нэмж судалгаасан мэдээлсэн лимит байхгүй гэсэн учраас Монгол шуудынгийн хувьцааг авъя гэж байна. Энэ 7 хоногт босоо дараагийн 7 хоногт нөгөө бүх хувьцаагаа зарна шүү дээ. Тэгэхээр бас надаас шигтаах гэж бодож байгаа. Сүүлийн арилжаа манай марцсан мэрэгэн байсан байх гэж бодож байна. Ер нь сүүлийн зэвсэг гэх юм уу тийм юм гаргасан гэж хэлж болно. Найдлага тавьсан компанийнхаа хувьцааг худалдаж аваад тэр маань эх 7 хоногт одоо миний шийдвэрлэх дүн харуулах болно. Нэвтрүүлгийн явцад ажил засаг, хөдөлмөрч, олон талын авьяастай гэдгээр үзэгчдэд танил болоод байгаа 6 хүүхдийн ээж болор туяа сүүлийн үед хэд хэдэн компани сурталчилгаанд тоглох санал авсан. Энэ удаа уран гартай болор туяа сар шинийхээ дээлний загвар дээр ажиллангаа арилжаагаа эхлүүлж байна. Ногоорсон шүү дээр болроо. Харж гин үү? За өнөөдөр арилжаа их дурамтай. Нилэн сайн ногоорсон. За энэ 7 хоног дөрвөнгөө тоглох байгаа. 5 саяараа нэг ч хувьцаа авч болно гэсэн үг үстэй хамаагүй те. Бүх мөнгөөрөө л одоо авч өгнө гэсэн үг те. Яана. Гом мөвдөрөө нилэн сая иргий да те. Өсчлөөгөл тэгсэн чи буцаж унаад тест нэрээ арай л цус харавчаагүй шүү дээ. Тэгээ харин аваа гайгүй тогтцсон шүү. Ашиг хийнэл гэж үзэндээ те. Амжилт хүсье. Одоо баяжина. Түрүү жилийн миний хадгаламжинд хийсэн мөнгө түрүү жилийнхаас энэ өнөө жилийнхтэй харьцуулсан хувьцааны өсөлт хоёрыг харьцуулах юм бол яста хол илүү. Тийм болохоор зөв сонголт хийх юм бол хувьцаан дээр маш өндөр ашиг хийж болно. Нэвтрүүлэг дуусна гэж бодохоор ер нь жоохон сэтгэл жоохон хаасрал завгүй өдрүүд байсан. Гэхдээ яг эндээ би тасчихсан одоо өшөө ингээл цаашаа үргэлжлэл левел энэ ачааллыг даагаад өшөө сайн хөгжөхөөр болцсон байсан. Гэхдээ хичээнэ энэ ритм алдахгүй одоо. Өнгөрсөн дугаарын ялагч Бямба энэ 7 хоногийн арилжаагаа нэлээд урам зоригтой эхлүүлж байна. Гэхдээ эрт баярлаж болохгүй. Эцсийн үр дүн чухал гэдгийг мэдэх насан дээр л яваа хүндээ. Бага юмнууд алдагдлгүй зараад байх шаардлагатай байна. Бүр болж өгөхгүй бол хамгийн бага алдаг дээр нь ч гэсэн одоо зарыг ийм санал өгье доо. За та сая энэ 7 хоногт говийн захиалга өгсөн шүү дээ. 150 мянган төгрөг. За тэрний чинь дагуу тань дээр 6 ширхэг говийг бол авсан байгаа. Говийн ханш өнөөдөр 23 мянган төгрөгийн ханштай байна. Апууг зарах захиалга өгсөн, улсын эхлэлгүүрийг зарах захиалга өгсөн 520 дээр өнөөдөр биелж байна. Хөрөнгө оруулалт үндэстнийг боломжийн ханшаар нь зарчих хэрэгтэй байна. Одоо ер нь хангалттай болсон гэж бодож байна. 1759-өөс 2000-ын хооронд зархаар байна. Джинс товсыг бүгднгээ зарах юм уу? Яаж зарах юм та? 1500 ширхэг байгаа танд. Тий, 1000 ямар ч гэсэн зарчих. 1800 дээр нь зарчих уу? Зарчих. Шийдсэн мөхөө энэ гэдэг шиг л ер нь нэлээд шийдэмгүй арга хэмжээ авлаа. Анхнаасаа би чинь хөрөнгө оруулагч маягтай л яваад байсан шүү дээ. Тэгээ сүүлдээ ер нь чэнж хэлбэр шилжээд 3 дугаар самбараас эрэлт ихтэй компаниудыг сонгож байгаад хүнөө менежмент EMO-ны тэгээд хөрөнгө оруулалт үндэстэн 3-аар аваад тэгээ ер нь эдний маань авсан үр дүн бас гайгүй сайн болж байна. Олон нийтийн сүлжээнд оролцогч Бямбагаа өөрийн гисэн дэмжигчтэй болжээ. Маркет инфо сайтын админ Бямбагийн арилжаанд амжилт хүсэхээр өөрийн биеэр иржээ. Амжилт хүсье. Та хамгийн өндөр ашигтай мөнгө өсгөөд ялагч болоорой гэж үрээ. Энэ 7 хоногийн даалгаврын онцлог бол
бид цаг хугацаагаар аялах юм. 1991-ээс 95 онуудад улс орон даяар их өмч хөвчлөл явагдаж хүмүүс бүгдээрээ цэнхэр ягаан тасалбараар энэ хөвчлөлд оролцсон байдаг. Тухайн үед буруу сонголт хийсэн, хэтэрхий хямд үнээр цэнхэр тасалбараа худалдсан, зам учир явдлыг нь ойлгоогүй өнгөрсөн гэж маш олон хүмүүс өдгөө ярьдаг. Тэгвэл одоо энэ их өмч хөвчлөлд дахин оролцож үйл явцыг биеэрээ мэдрэх боломжийг та бүхэндээ олгож байна. За явж хувцаана. За ингээд бүгдээрээ цаг хугацааны машиндаа суугаад 91 он руугаа аялцгаая. (1992-оос 1995 онд нийт 475 улсын үйлдвэрийн газрыг хөрөнгийн биржээр дамжуулан хувьчилж, хувьцаат компани болгосон юм. Өмч хөвчлөлийн явцад нийт 1.9 гаруй сая хүнд цэнхэр ягаан тасалбар олгож, 1 сая гаруй иргэд хөрөнгийн биржээр дамжуулан хувьцаа эзэмшигч болжээ. Харин 113 мянган хүн ямар нэгэн шалтгаанаар хөрөнгө оруулалтын эрхийн бичгийг авалгүй үлджээ. Тухайн үед өмч хөвчлөлийн өгөөжийг дийлэнх нь бодитоор хүртэж чадаагүй нь шин тутам хөрөнгийн зах зээлийн түүх болж үлдсэн юм. За сайн явж ирвүү. 95 он давтаа мөрөг. За бүгдээрээ 1995 онд ирээд байна. Яг одоо улс орон дээр төрийн өмчийн их хөвчлөл явагдаж байгаа. Би одоо та бүхэндээ цэнхэр ягаан тасалбарыг тарааж өгнө. Харин одоо та бүхэн ороод энэхүү хөвчлөлд хэрхэн оролцох талаар мэдээллийг авцгаана. За ингээд тасалбарыг чинь өгье. Энэхүү тасалбараараа дотор хэрхэн энэ өмч хөвчлөлд оролцох талаар мэдээллийг өгөх юм шүү. За бүгдээрээ орцгоо. Хөвчлөлийн цэнхэр тасалбараа ашиглан Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй 385 компани хувьцааг худалдан авч хөрөнгө оруулахаар ирсэн та бүхэнд баярлалаа. Монголын хөрөнгийн биржээс эрхлэн гаргасан энэ сонин дээр өнөөдөр бүртгэлтэй байгаа 385 компани үн цаасны мэдээллүүд байгаа. Үүнтэй танилцаа та бүхэн цэнхэр тасалбараараа ямар компани хувьцаанд хөрөнгө оруулахаа шийдээрэй. За ингээд та бүхний хөрөнгө оруулалтад амжилт хүсье. Тухайн үед бизнес зар нэртэй сонин хөрөнгийн биржээс хэвлүүлэн өмч хөвчлөлийн талаар ард иргэдэд мэдээлэл хүргэж, жагсаалтад бүртгэгдсэн улсын үйлдвэрийн газруудын талаар дэлгэрэнгүй мэдээллийг нийтэлж байжээ. Хамгийн залуу оролцогч 1995 он руу аялж арилж байгаа хийхнэ. Сонирхолтой нь тэр үед бүжигчин ган чимэг маань 3 ойтой байжээ. Компани сонгоцсон юм байна. Сонгоцсон явж байгаа. За тэгээд би одоо энэ хөрөнгө оруулалтын эрхийн бичгээрээ 5-7 5-7 чинь өөрснөө компани шүү дээ. Таны сонгосон компани бол банда өнөөдрөөс ханшин өсөхтэй магадaltaй компани ирээдүйдээ тийм. Өнөөдрийнх нь 140 төгрөг байна л да. Тэгээд таны энэ хувьцаа 7000 төгрөгийн ханштай шүү дээ. Тэгээ энэ 50 ширхэг оногдох нь байна. Тийм. За тэгээ хоёулаа захиалга үйлдэх. Тэгээ 1995 оны 1 сарын 3. За энэ захиалга гээд гарынхаа авсгаас орчих. За баярлалаа. Амжилт хүсье. Нэг сондор жагсаалтуудыг харахад 300 хэдэн компаниас нь л да. Тэрэн дотроос бол мэддэг компаниуд нэлээд байсан, мэддэггүй компани бүр их байсан. Бидний одоо яг мэдж байгаа компаниуд нь болохоор яг тухайн үед 94, 95 оны үед болохоор хөрөнгийн биржтэй бүртгэгдээгүй байсан болохоор тэр компаниуд нь байгаагүй. Цаг хугацааг ухраасан сонирхолтой энэ аялалд Баатар хуйг багш ямар компани хувьцааг сонгох бол? Одоо бизнесийн зар гэсэн мэдэн дээр бол тухайн үеийн одоо хөрөнгийн зах зээл дээр арилжаалгаж байгаа компаниудын хувьцаа болон тухайн компани санхүүгийн тайлан одоо нэг бүрчлэн гардыг байна. Тэгээд өнөөдөр бол одоо талхач хэрийн сонгод юм бол тасалбар аваад өдөрлөө. За та Баатар хуйг үү те? За сэрэг тасалбарын шалгаж. Нэг хувьцаа 176 төгрөгөөр яг одоогийн байгаа. Ханшилна гэдэг чинь тэгээд 7000 төгрөг гэх юм бол 39 шиг их хувьцаа авах боломжтой гэж үзээд орж ирж байна. За захиалга баталгааж болох уу? За тэгээ. За захиалгын гэрээний дугаар 33. Өнөөдөр 95 оны 1 сарын
За 29-ийн 07 гэсэн данстай. Бас Нуржинбаатар. Энд та гарын зүйл захиал өгсөн гэдэг. За ингээд таны захиал баталгаачлаа. 1995 оны үед бол хувьцаа худалдаж авахд бол нэг бүрчлэн өөрсдөө биеэр ирж худалдаж авч тэр байтугай бол хувьцааныхаа одоо нээлтийн ханш болон хаалтын ханш одоо өсөлт бууралт бүгдийг нь бол жишээ самбар дээр бичдэг байсан юм байна. Манай оролцогчдоос Бямбаагаа өмч хувьчлалын гэрч болж огт мэдэхгүй хөрөнгийн зах зээлтэй нүүр тулсан хүний нэг. Ногдол ашиг өгдөг тэр талаас нь бас нэлээд харлаа. Тэр өргөө компаниг л одоо сонгож авъя гэж бодож байна да. Тэр өргөгийн ханш нь одоо 262 төгрөг байгаа байхгүй юу? Тэгэхээр 7000 төгрөгөнд чинь 26 ширхэг таарна гэсэн. За. Таах уу? Яа. За тэгвэл хоёулаа захиалгын гэрээ бичээ за. За энэ ингээд захиалгын гэрээ. Та одоо энэ дээр захиалга өгсөн гэдэг дээр гар үсгээ зурсан. За баярлалаа. За танд амжилт хүсье. За 95 онд Хинт аймгийн Өндөр хотод сургуульд багшиж байсан. Тэгээд энэ хувьцаа авах үед бол ер нь бүр их нэрийн учрыг олоогүй. Хүүхдгүй өмч хувьчлал гээчийн тухай анх удаа дуулж учраа мэдэхгүй байсан ээж болор туяа тэр үед 7 дугаар ангийн сурагч байжээ. Энэ сан дээр жаал үзэж байгаад Апу компани хувьцааг авъя гэж бодолтой л гарч ирлээ дээ. Нэг 610 төгрөг байгаа юм байна. Тийм арилжийн ханшин. 7000 төгрөгөнд чинь 18 ширхэг хувьцаа болох юм тий. Унцаасны нөгөө арилжаанд захиалга өгнө. Тэгээд таны даасан бит бисаар хувьцаа авах гэсэн. 18 ширхэг Апу компани хувьцаа. За ингээд цэнгэр тасалбар маань хувьцаа алж ийна гэсэн үг тий. Манайх баталгаажуул бичлэлтэйгээд танд буцаач өгнө. За ойлголоо. За баярлалаа. Тухайн үеийн нөхцөл байдлаар бол одоо нэг сонин дээрээс нэг хүн 370 хэдэн компаниас бас сонголт хийнэ гэдэг нэлээд асуудалтай. Тэгэхээр одоо нүдэнд ойрхон ч юм уу, өөрөө үйлчлүүлдэг ч юм уу, танил гэсэн компаниудаас бас сонгож байсан магадлал их өндөр. Тухайн үеийн арилжаанд орж исэн одоо хөрөнгийн зах зээлд хувьцаа авч бизнест хөрөнгө оруулж исэн хүмүүсийн хувьд бол нэлээд хүндрэлтэй байсан. Оролцогч мөнх очир 1995 онд гой хувьцаат компани хувьцааг сонгож байж харин тэрээр өнөөдөр сонголтоо өөрчлөх болов яах бол? Таны эрхийн бичгийг хараад өртгээд. Би бол сонингаа бод бол бас унш судалж үзсэн байна. Баар зуухандаа сонирхлоо. За. Тэгээд би гой компани хувьцаанаас авд юм гэсэн тийм саналтаа өөрчлөж чинь. Би танаас тэгвэл захиалгаж байгаа. Өнөөдрийн байдлаар говийн ханш 408 төгрөг байгаа 7000 тийм үү? Тий 7000. Энэ мөнх өчөр тийм ээ? Тий. За та энэ гарын үсгээс орно да. За баярлалаа. Яг тухайн үед 95 онд би яг сонгож ирсэн сонголтоо өнөөдөр дахиад хийчихлээ л да. Бас яг тэр тухайн үед байсан брокер, дилер залуутайгаа бас яг ийм арилжаа хийж байгаа байхгүй. Энэ бол надад их сонин яг л 95 онд очсон юм шиг тийм сэтгэл төрж ийм л дээ. Манай оролцогчид 1995 он руу иргэн очиж хөрөнгө оруулалтын эрхийн бичгээ ашиглан хөрөнгийн биржид бүртгэлтэй 385 компаниас сонголтоо хийлээ. Энэхүү сонголтын үр дүн 23 жилийн дараа хэрхэн гарахыг та удахгүй харах болно. Арилжааны сүүлийн 7 хоногийн кофетой хөөрөлдөөн зөвлгүүдийн дунд биш нэвтрүүлэгт анханасаа л анхаарал хандуулж байсан мэрэгжлийнхний дунд өрнөж байна. Ногоон сум нэвтрүүлгийн ач холбогдол хөрөнгийн зах зээл дэх шин боломжуудын талаар сонсоод авцгаая. Ногоон сум нэвтрүүлэг маань 6 дахь дугаараа хүрэж байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлгийг бодлогоор дэмжиж ажилласан хэрнээ өөрснөө энэ нэвтрүүлэгт өнөөдөр анх удаага оролцож байгаа санхүүгийн зохицуулах хорооны даргаас хавлаад хүндтэй эрх мэдийг бид зочноор урьсан. За кофе ярилцлагаар ногоон сум төслийн ач холбогдлоос та бүхний сэтгэлийг сонсохоос эхлэв. Ногоон сум гэдэг энэ сайхан нэвтрүүлэг гараад одоо 6 дахь дугаараа хийгээд явж байгаа. Энэ үйл явцаас гараад одоо хөрөнгийн зах зээл дээр ард иргэд аж ахуй нэгжүүд маань сонирхох үйл явцад ч гэсэн эргээр нөлөөлж байгаад бол маш их талархалтай байна. Одоо миний хүсч авсан тэр зорилгыг та нөхдүүд маань ингээд биелүүлсэнд бол би үнэхээр бахархалтай байна. Энэ бол маш том амжилт. Өөрөөр хэлбэл зүгээр жирийн багш, эмч, инженер бол гарч ирээд энэ хөрөнгийн хэм хүний одоо нэвтэрч чадахгүй гэж боддог энэ зах зээл дээр бол амжилттай ажиллаж болох юм байна, ойлгож болох юм байна. Энд чинь нэг тийм
төвхтэй хэд биш юм байна гэдэг ойлгуулсан ач холбогдолтой боллоо гэж үзэж байгаа. Ингээд баяр хүргэе. Бирж рүү хандж байгаа иргэдийн урсгал ачаалал хэр нэмэгдв ногоон сум төсөл явж явах хугацаанд. Брокеринг компаниудаар одоо хадгаламжийн байгууллагуудаар цэнхэр ягаан тасалбарынхаа талаар сурсан, хайсан, олгосон, дээрээс нь шинээр одоо данс нээлгэж хувьцааны арилжаанд орох гэсэн ийм иргэдийн тоо бол харьцангуй нэмэгдэж хөрөнгөний бирждээ ч мөн адилхан одоо ачаалал ирж байгаа. Тэгээ компанийн хувьд үндсэн орлогын хувьд хангалттай үзүүл байдаг. Манай иргэдийн хувьд бол нэг жоохон хөрөнгөний үндсэн хөрөнгөний зах зээлийн үзүүлэлтэнд итгэлгүй учраас орж ирэх орлого нь бага болсон. Гэхдээ ногоон сумын орлого нь орж ирээд энийг бас үгүй болгочлаа. Хөрөнгөний бирж хөрөнгөний зах зээлийг яаж харж ирсэн бэ гэхээр өмнөх 26 жил дандаа нэг 7,000 төгрөгийн эрхийн бичиг гэж харж ирсэн. Тэр нөгөө 91 оны 500 гаруй компанийн хувьцаанууд гэж харж ирсэн бол одоо нэг талах хийдэг хүмүүс маань, тэтгэврт явсан хүмүүс маань, балайдчин маань, нарамдуулын зах дээр хүмүүс маань өөрөө үндсэн үйл ажиллагаасаа гадна энэ мөнгөө бас хөрөнгөний зах зээлийг хийгээд орлого олж болдсон байна гэдэг бас ингээд энэ нэвтрүүлэг бас ингээд нөгөө хаглаад өчлөө гэж ойлгож байна. Хөрөнгөний зах зээл өөрөө дандаа ногоон өнгөтэй байдаггүй. Алдагдaltaй, өндөр эрсдэл бас давхар таадаг. Тэгэхээр яг энэ хүмүүсийн цалингаас авсан энэ одоо банкнд хадгалах нь бага хүүтэй ч гэсэн найдвартай байгаад байгаа энэ хөрөнгийг зоригтойгоор шууд гаргачих гэхээр бас эрсдэл байгаа. Энийг хаах яг мэргэжлийн хөрөнгө оруулагчид нь өөрөөр хэлбэл найдвартай хамгийн сайн судалгаан дээр хувьцааг нь өсгдөг энэ хөрөнгө оруулалтын сангууд бий болдог байгаа. Хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль маань бол одоо нийгмийн даатгалын санг, хувийн одоо тэтгэврийн сангууд, эрүүл мэндийн сангууд бий болох суур хууль юм байгаа юм. Тэгээ суур хууль маань гарчингууд яг нийгмийн даатгалын систем рүү яваад очихоор нөгөө улс төрийн популизм яваад ингээд зогсцсон. Уул нь бол бид бол эрх зүйн дэд үтцээ бий болгоцсон. Хөрөнгө оруулалтын сан гэдэг ойлголтоо бол манай хөрөнгөний зах бол тавьдсан хуулиараа. Одоо энд нь тэтгэврийн санд ирж байгаа мөнгийг хөрөнгө оруулалтын сангаар дамжуулаад удирдаад явнаа. Тэнд чинь нөгөө мэрэгжлийн хөрөнгө оруулалтын зөвлөхүүд, менежерүүд ажиллаад одоо энэ хамгийн зөв хувьцаанд хөрөнгө оруулалтаа явуулна. Олон улсын одоо бүх туршлага бол ийм байгаа. Том бодлогын зургийг харах юм бол Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 мөн эдийн засгийн сэргээх хөтөлбөрүүд гээд энэ хөтөлбөрүүдээр хөрөнгөний зах зээлийн эдийн засгт үзүүлэх нөлөөллийн талаар бүх асуудлуудыг бол гаргаж тавьсан. Хөрөнгөний зах зээл өөрөө хөгжихгүй байна гэдэг бол эргээд нөгөө нэг эдийн засагт маш их томоохон одоо алдагдал, нөөцийн үр ашигтай зохистой хуваарлалтад сөрөг нөлөө үзүүлж байна гэж харж байгаа. Тэгэхээр одоо бол хугацааны хувьд энэ одоо хүссэн ч эсвэл зайлшгүй хөгжих ёстой ийм нөхцөл байдал цэг дээр бол байна гэж харж байгаа. Эргээд нөхцөл байдлыг нь жоохон урагшлуулаад харах юм бол сүүлийн одоо 26-7 жилийн хувьд бол хүмүүс тэгж хүсээгүй юу, хийгээгүй юу гэдэг ингээ харах юм бол бүгдээрээ хүссэн, бүгдээрээ хийхийг оролцсон. Тэгвэл энэ дотор ямар асуудлууд байна вэ гэдгийг нь бодитойгоор дүгнэлцэх хэрэгтэй болно. Өнгөрсөн хугацаанд хангалттай алдсан байна. Одоо энэ алдаанаас суралцаад дараа нь гаргаж байгаа шинэ бүтээгдэхүүн, шинэ бодлого, шинэ үйл ажиллагаа маань одоо тэр алдсан алдаанаас суралцсан дахиж тийм алдаа гаргахааргүйгээр үйл явцыг маш нарийн бодож тооцох хэрэгтэй. Тэгэхээр яг энэ ТТХ дээр байгаа 11 тэрбум төгрөгийг магадгүй эргэлтэнд оруулаад цэгрийн тасалбараа аваад хүмүүс явлаа гэхэд цаана 7-8 тэрбум бараг эзэнгүү байдаг гэж би сонсоод идэв юм л та. Тэгэхээр яг энэ мөнгийг бид нэр хэрүү маш сайн эргэлдүүлж чадаад итгэл үнэмшил төрүүл магадгүй төрөний хэлж байгаа нийгмийн даатгалын санг эргэлтэнд оруулах бас том бодлогын шийдвэр гарах магадaltaй гэж бодож байгаа. Тухайлбал бирж энэ дээр ямар байр суурьтай байдаг? 90 оноос хойших юм ногдол ашиг тиймээ тэр эзэн байгаа юм байхгүй. Яг тэр холбогдогч дэдүүдийн эхний эйжент бол маш тогтоох хэрэгтэй юм шиг үлээ. Тэгвэл хүний мөнгө учраас тийм. За үнэхээр тогтоогдоогүй боломжгүй болсон ийм тохиолдол Монгол Улсын засгийн газар яг өөрийнхөө төрийн өмчт компанийг хариуцж байгаагийн хувьд энийг төрөний ганц зөрөг захирлыг хийсэнчлэн эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын сан шиг сан хэлбэрээр Монгол Улсын засгийн газар энийг яг хөрөнгөний зах зээл дээр нь яг байгаа зах зээл дээр нь ашиглах юм боломжтой. Бүжигчин ган чимэг төрсөн нутаг болох Дорнод аймгийн Чой болсон хотод судалгааны аялал хийлээ. Хувьцааг нь эзэмшдэг адуун чулуун компанитай танилцах нь түүний аяллаа зорилго байлаа. Сайн байцгаана уу? 700-аад гаруй километр явж одоо яг Дорнодод ирсэн байна. Төрсөн ирж болохоор сэтгэл маш их өндөр байна. Замдаа жоохон ядарсан. Маргааш өглөө хууль ухааны компанитайгаа танилцсан, хүмүүстэйгээ уулзсан. Одоо ингэ явж амарна да.
Сайн байцгаана уу? Ногоон ганц чимэг гэдэг нийслэл Улаанбаатар чуулганы бүжигчин мэргэжилтэй Ногоон сум шоуны оролцогч. Би ямар компани хувьцаа эзэмшигч юм бэ? Тэрнийхээс мэдээллийг авах гээд дорнотод зорж ирсэн байгаа. Манай одоо 1955 онд анх байгуулагдсан. 76-аар олборлож явуулж байсан. Энэ жил 62 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Дэвшилттэй тийм тал одоо яригдж байгаа юу байгаа юу? Ажил хэрэг болохоор зорьсон байгаа ч юм уу? Ер нь манай компани борлуулалт бол нэмэгдэх нь ойлгомжтой. Яг тэгвэл одоо зүүн бүсийн одоо чавс ингээд улааны станц байна шүү дээ. Энэ өргөдгөл 50 мегаваттаар хийгдэх юм аа. Одоо байгаа дээр нэмэгдээд тий. Одоо байгаа 36 мегаваттаар нэмэгдэж 50 мегаваттаар нэмэгдэх гэж байгаа. Энэ асуудлыг одоо энэ баг шийдэгдэж байгаа. Тэгэхээр манай нүүрсний хэрэглээ гэсэн өгөөрөө дамжаад манай одоо орлого борлуулж гисэн хэсэг ирээдүйд байгаа. Тэгэхээр ганцхан оролцогчид бол би бас нэг зүйлийг тавтгаж хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Юу гэхээр манай адуун чулууны уурхаа өөрөө Дорнод аймаг Чавс хоттой бол ингээд байршлын хувьд бол маш ойр ингээд байгуулагдсан. Тэгээд гол хэрэглэгч маань бол түрүүнд дурдсан 85%-ийг нь бол Дорнод бүсийн эрчим хүчний систем буюу одоо зүүн бүсийг эрчим хүчээр хангаж байгаа энэ компани нийлүүлдэг. Энэ маань бол өөрөө зах зээл нь илүү их найдвартай байна гэсэн. Энэ бол маш том давуу тал. Бусад нүүрсний ургаануудыг бодвол энэ бол маш доктортой гэсэн. Ургаан талаар ерөнхийдөө бас мэдээлэл өгчтэй. Одоо талбай дээр гарч ирвэл яг үйл ажиллагаатай харилцаа явуулсан. Бид адуун чулуун уурхаан талбай дээр ирээд байна. Манайх 6 экскаватортай. Экскаваторууд нь хөрсөн дээр 3 ажилдаг. 3 нь одоо нүүрсийн төвшин дээр ажилдаг. Автосонс малуудад бол нүүрс ашиж байна. Эдгээр автосонс малууд бол Долааны цэгцгаш станц буюу Дорнод бүсийн систем компанид нүүрсээ хөргөж өгдөг юм байгаа. Ингээд нэрийг автосонс малын тоо манайх нь 24. Техник тоног төхөөрөмж сайтай учраас олборлолт саадгүй. Ердөө 7 км тээвэрлээд л хэрэглэгчдтэй хүрдэг учраас борлуулалт ч асуудалгүй. Энэ нь адуун чулуун компани давуу тал юм. За манай орд бол үндсэн орд маань болохоор маш таатай уналтай орд байгаа. Нүдэн дээр ингээ хардлагад илт харагдаж байна. Хөрсний 3 төвшөнтэй, нүүрсний 3 төвшөнтэй энэ юу гэхээр 30 м зузаантай хөрс сууж 35 м орчим зузаантай нүүрс олборлдог гэсэн үг. Энэ жил бол бид нар 570 мянган тонн одоо нүүрс олборлох төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Бид нар одоо 18 онд 600 мянга гаргана гэж төлөвлөсөн байгаа шүү дээ. Жилд 600 мянган тонныг олборлдог. Гэтэл нөөц нь 243 мянган тонн гэхээр энэ хурдаараа олборлвол адуун чулуун компани уурхай бараг 400 жил тогтвортой ажиллах боломжтой юм. Би бүр амар зүг газар ядчихжээ. Хувьцаанууд чи би баяжчихжээ яриад. Эдний одоо худалдан авж байгаа одоо байгууллага ч юм уу тий хувь хүн ч юм уу гадагшаа одоо экспортлоод нөө нэг ачаа барааны тээвэр мэвэрний тэр гэхгүй айгүй ойрхон 7 км-ийн зайд байдаг. Сая бас нөгөө нэг ажилчин хүмүүс маань хэлсэн 18 онд ийм юм ажиллагаа тэр ажил нь хэрвээ ингээ бүтээд биелэх юм бол ашгаа өгөөд үр өгөөчтэй байх хаа гэж бодож чинь. Тийм болохоор үр хүүхдүүддээ ч тэр хідэн үедээ ч юм санаа зовхгүй ингээд хувьцааны худалдаад авчих юм бол ингээ хадгалчин хав дарчин тэгэл маш өндөр байна. Өрсөлдөөн дунд өрнөсөн 5-7 хоногийн арилжаа өнөөдөр өндөрлөж байна. Дүрм хязгаарлалтыг авч хайсан энэ 7 хоногт Бямба өвөгийн хилдгээр бүгд л шийтсэн мэхэ хийгээ байлгүй. Энэ 7 хоногт Ногоон сумын оролцогч нар маань цаг хугацаагаар аялж төрийн өмчийн их хөвчлөлд ахин оролцох боломж гарсан. Мөн нэг компанид оруулах хөрөнгө оруулалтын хэмжээнд хязгаар тогтоогоогүйгээр онцлогтой арилжаа боллоо. Харин энэхүү арилжааны үр дүнг хилэлцэхээр зөвлөхүүдийн төлөөлөл бэлэн болсон байна. Нар мандахын цэвэг мэд Мире Сет Securities Монгол үн цасны компани захирал бүгд найрамдах Солонгос улсын хөрөнгийн зах зээлийн туршлагыг Монгол улсад амжилттай нэвтрүүлж байгаа хөрөнгийн зах зээлийн шилдэг менежерүүдийн нэг бизнес эмэгтэй. Болдын Үлзий баяр Ард Капитал группийн гүйцэтгэх захирал Монголын хөрөнгийн зах зээлийн туршлагатай тоглогчдын нэг салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн хүчирхэг бизнес эмэгтэй. Ерөнхийдийн тэтгэгч Пүү хувьцаат компани. Сайн байцгаана уу? Дреминд. Дреминд.
Сайн байна. Сайн байна. Өнгөрсөн 7 хоногийн даалгавар нь айгу сонирхолтой даалгавар байсан л да. Тэгээ 95 он гэхээр би яг тухайд яг 3 настай байсан. Тэгэхээр тэрийг бас сайн мэдхгүй. Тэгээ ямар компани хувьцаа сонгосон? 5-7. Тэгээ 5-7 хувьцаа бол өөрөө айгу сонирхолтой хувьцаа шүү дээ. Ногдол ашиг айгу сайн тараад. Хинжиж гэсэндээ ногдол ашиг айгу өндөр тарах 1600 төгрөг тарах гэж тий. Зарласан байлээ. 7000 төгрөгийнхээ тасалбараар 50 ширхэг авах байсан юм байна тий. Тий. Одоо хэд болох байсан бэ тэгвэл? Бодож үзсэн. Тэгээ 100-аар одоо хуваагдаад 5000 ширхэг болчих واخ миний авсан хувьцаа. Тэнгүүтээ одоо 5-7 нэг ширхэг хувьцаа нь 9500 төгрөгтэй одоо хөрөнгийн бирж дээр арилжаалагдчихж байгаа. Тэрийг бодоод үзэхээр 45 сая төгрөг гарцсан. Дөрөвчлөлтөө 5-7 хувьцаа эзэмшижсэн бол ногдол ашиг гэж 20 сая төгрөг авсан. Тэгээ нийтдээ миний ашиг бол 70 сая төгрөг. Одоо ингээ 20 жилийн дараа гэхэд 70 сая төгрөг болчихно гэж эртээсээ төсөөлөг. Тий. Хөрөнгийн зах зээл гэдэг юм чинь урт хугацааны хөрөнгө оруулалт тий. Энэ чинь ингээд урт хугацаанд ийм их ашиг олж болдгийн шүү. Тэр том 5-7 орд газрын өчүүхэн хэсэгтэр нь байгаа орон нутгийн энэ жижиг 5-7 гэж бид нэр ярьдаг тий. Жижиг 5-7 ингэж их ашиг өгж явахад эрдэс 5-7 энэ байтугай ашиг өгөх ёстой компани ахгүй юу? Төр засгийн шийдвэр гаргагч нар ч гэсэн энд бас эрдэнэс 5-7-гийн асуудал руу анхаарлаа хандуулаад энэ ард иргэдэд нь энэ баялгаас бас хүртэх боломжийг олгоосоо л гэж хүсэж байна. Тэгэхээр энэнийг бид нар нөгөө ард иргэдтэй сонгуулийн одоо алга шоунд ашиглуулдан засгийн газраас үнэлгээг тогтоож иргэн бүрт 1072 шиг хувьцаа олгосон байгаа. Тэгээ энэ бол нөгөө хөрөнгийн зах зээлийн зарчмын дагуу яваагүй. 90 хэдэн хонд алдсан байж болно. 2011 онд ирээд алдна гэдэг бол өөрөө суралцаагүй байна. Тий, суралцаагүй байна. Одоо бид нар нөгөө нэг 18 9 онд ингээд төр засаг одоо эрдэнэс 5-7 нөө төр юмжлын хувьчлал дээр ингээд нөгөө биржээр явуулна гэж ярьж байгаа. Энэ дээр бол алдах эрх байхгүй. За арилжаалга оръё. За өнгөрсөн 7 хоногт ямар арилжаа хийсэн бэ? Адуун чулууны хувьцааг яагаад бодлож авсан гэхээр би өөрөөс орнот руу яваад тэр компанитай танилцаад судлаад тэгээд хувьцааг нь худалдаж авсан. Монгол шуудын компаниг болохоор бидний даалгаварт өгсөн. Нэг компаниуд өгсөн. Би Монгол шуудныг ерөөхдөө судалсан. Тэгээ ирээдүйн төлөвлөгөө 2020 он хүртэх төлөвлөгөөгийн ч юм уу те тэр болгоныг судлаад ер нь бол надад ашигтай байх болов гэсэн үднээс. Тэгээ джинс дуусыг болохоор жоохон хямд хүртэгтэй байх нь худалдаж авч чадсан. Компаниг сонгохдоо потенциал нь яг юу юм? Олон улсад ийм компани юу хийдیں, Монгол тэрэнд хөгжих боломж нь байгаа мó? Тэгвэл би энийг авъя гэдэг сонголтыг тэр дүгнэлтэн дээр хийсэн гэдэг нь надад их таалагдлаа. Сайн байна. Ер нь бол портфолио ч гэсэн сайн үзүүлэлттэй гарсан байна. За мундаг байна. Баяр хүргэе. Баярлалаа. Ганчимгийн хувьд болохоор ингээд ерөнхийдөө портфолио нь 4-5% хувьцаанд дотор л хэрэгэлдэг да. Энэ нөр айгу зүг. Одоо ингээ ганчимгийн портфолиог харж байхад манай оролцогч маань Монгол шуудан дээр бооцоо тавьж байгаа юм. Тийм байна. Тийм багт. За өнгөрсөн 7 хоногийн даалгавар за ямар компани хувьцаа сонгосон? Гоо компани хувьцаа сонгосон. Би 1995 онд өөрийнхөө цэнгэр таслаараа гоо компани хувьцаа худалдаж авч ирсэн. Тэгээд дахин тийм сонголт хийлээ. Хойд би 7000 төгрөгөөр 17 ширхэг хувьцааг 406 төгрөгөөр худалдаж авч ирсэн бол өнөөдөр хувьцааны ханшууд яг өнөөдрийн байдлаар бол 26700 орчим төгрөгний үнэтэй байна. 450 орчим мянган төгрөгийн ханштай одоо өнөөдрийн байдалтай байна л да. Та дөрөв хэллээ л дээ. Та өөрөө говь компанид ажиллаж исэн гэдэг. Хувьцаат компани хувьд нэг ийм даваа тал байдаг. Ажилчдын хувьд нөгөө бусад хүмүүсээс илүү компанийн үйл ажиллагаа хэрхэн өргөжинд хэлээд байна гэдгийг биеэрээ мэдэрч идэг хүмүүс. Тэгэхээр энэ дээр сонирхолтой жишээ хэлэх юм бол Hyundai гэдэг нөгөө нэг автомашины үйлдвэрийн компани байдаг. Тэгээ хувьцаа эзэмшдэг хурал хийсэн чинь тэр нөгөө ерөнхийлөгч нь өөрөө мэдхгүй нэг хүн ингээд айгүй том хувьцаа эзэмшиж 10% нь баг эзэмссэн ингээд байгаад байна гэж байгаа байхгүй. Тэгээд хэн байдсан болоо гэдэг. Тэгээд нөх хүний дуу тавьсан зүгээр компанийн жирийн ажилтан байсан гэж. Компанид айгүй итгэдэг. Компанийн алсын хараанд итгэдэг байсан. Цалингаас өөрөөр дийлэнхээр нь компанийн хувьцааг авдаг байсан. Сар болгон тогтмол тэргээ зуршил болгох хувьнарч явсаар агаад тэр компани нөгөө нэг том хувьцаа эзэмшигчийн нэгэнд болцсон байгаа. Хувьцаа гэдэг бид нөгөө аваад шүү зарах хэрэгтэй гэдэг ч юм уу нэг тийм ойлголт байгаад байна. Магадгүй Монгол шиг дөнгөж гарч ирж байгаа энэ хөгжиж буй улсын хувьд болохоор урт хугацааны хөрөнгөлт байх магадaltaй. Employee stock option гэдэг ажилчдад нөгөө хувьцаа эзэмшүүлэх тийм хөтөлбөрийг компаниуд хэрэгжүүлдэг. Ялангуяа сайн ажилтнуудаа, сайн менежерүүдээ компанидаа тогтоохын тулд компаниуд тэдний одоо нөгөө тим хүмүүстэй, тим хүмүүний нөөцтэй хувьцаа эзэмшүүлдэг. Тэгж ажилтаа тогтоодог бас нэг юм ач холбогдол байдаг. Тэгэхээр хувьцаат компаниуд ч гэсэн энийг бас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж бас энэ ажилчдаа бас урамшуулал олгож ивэл бас сайн л юм. Өнгөрсөн 7 хоногийн арилжааныхаа талаар ярилцъя. За ямар онцлог арилжаанууд хийсэн бэ? Доктортойгоо сонголтоо авч үлдээд бусдын нь бол ганц хоёр компани хувьцааг бол энэ унах магадaltaй гэдэг зарсан.
Хамгийн алдагдaltaй бас мөнх очоор оролцогчоо. Тэгээд нилээн зэмлүүлсэн. Би ч нилээн зэмлсэн зөвлөлийн хувьд. Яг өнгөрсөн 7 хоногт 5%, өмнөх 7 хоногоос 5% ашигтай ажилласан байна. Одоо харин ингэж одоо хувьцаа сонгохдоо нилээн шинжилгээ хийдэг, уншдаг, судалдаг болоод алдагдлаасаа өндийж ирж байгаа да. Гэхдээ нэвтрүүлэг дуусж байгаа энэ мөчөд бас танд хэлгээд ерөнхийдөө багцыг харахад хөрвөх чадвар айгүй сул компаниуд байна. Амжилт хүсье. За баярлалаа. Багцанда 10 гаруй компани хувьцаа авсан. Тэр нь бүр замбраагүй, ямар ч дүгнэлтгүй тийм судалгаагүй авсан байсан. Харин одоо бүр өөрөө яаж ийм нөхөр сүүлийн үед арилжаа 8-аа хайсан. Их нэртэй даатгсан гинэ. Компани дээр өмждөг болсон. Ер нь бол хүн хичээл заяа хичээнэ гэдэг шиг тийм яг өөрөө ингээд арилжаанда анхаарал тавиад ингээд зөвлөлдөөд мэдээлэл аваад явахаараа өөрчлөлтийг харж байна л да. Тэгээ би бас яг хэлж ирсэн. Айгүй олон хувьцаагаар сонгосон байна гэд. Өнөөдөр ингээ харахад бол нэлээд цөөрсөн байна. Компани ч нөгөө нэг анх хувьцаа гаргахаараа бас өсдөйм биш шүү гэдэг ойлголтыг сурж авсан байна. Тэр эн чинь бас нэвтрүүлгийн даваад л. За дараагийнхаа оролцогчийг авах байлаа. За тий. Сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Ямар гоё үзэсгэлэнтэй харагдаж байна. Тэр миний цагаан сар зориулсан. Загвар. Оо ямар мунд юм. Манай бодлого захиалч. За энэ 7 хоногийн даалгавар нь Апо компани хувьцааг авсан. 95 онд очиод. За тэгээд тэр маань одоо 23 жилийн дараа харьцуулаад ямар өссөн бэ гэсэн чинь Апогийн хувьцаа 2008 онд 2016 онд 2 дахин 100-аар задраа 1000 дахин задраад 11,000 хувьцаа болж өссөн. Үнэлгээ нь 7 сая 100 мянга болоод ногдол ашигын тэр хугацаанд 424 мянга болсон. Тэгээ нийт үнэлгээ 8 сая 134 мянга болж өссөн байсан. Сүүлд Апо компани дээр бид нэр бүгдээрээ очиж танилцсан. Тэгэхээр хөрөнгө оруулагч нь одоо хийнек нь болсон гэдэг зах зээл тэлэх маш их ирээдүйтэй болж байгаа. Шинэ одоо олон улсад шинэ брэнд гаргана гэдэг мэдээлэлтэй болохоор Апо компани хувьцаа бол цаашд нэлээд сайн өсөн доктортой байна. Топ дотроо бас нэгтэл байх гэдэг хүлээлттэй байх шүү дээ. Тэгээд 95 онд өөрөө яг боддоор ямар компани хувьцаа авчихсан бол. Тийм тэр үед би чинь одоо 14-5 настай байсан. Сая энэ нэвтрүүлгийн буйнаар үнцаасны төв дээр очиод бас хажуугаар нөөргөө шүүлгэж үзсэн чинь улсын их төлхүүрийн хувьцаатай байсан. Та ингээд жишээл их төлхүүр гээд компани хувьцааг хөрөнгөний биржээс авах та юу гэж бодож авах вэ? Ямар үйл ажиллагаа явуулдаг бол гэж бодож авах вэ? Нэлээд гайгүй компани гэж ойлгож байгаа. Гэхдээ бол зүгээр хальт уншаад нэг хувьцааг хараад хэрэглэгчд рүү ногдол ашиг өгд юм уу гэдгээр ер нь тиймэрхүү чиглэл байхгүй юм байлээ. Их төлхүүр гэдэг компани өнөөдөр нэгэн компанид түрээслүүлдэг л үйл ажиллагаа явуулж байгаа байхгүй. Яг тэр түрээсийн орлого л те энэ компани баланс дээр бичигдэж байна. Гэтэл хүмүүс болохоор их төлхүүрт явж байгаа бүх худалдаа авалт борлуулалт тэндээс орж ирж байгаа юу гэдэг те тэр цэвэр ашигуд ингээд их төлхүүрийн цэвэр ашигт нөлөөлнө гэж бодоод хувьцааг өнөөдөр итгээд авч байгаа байхгүй. Ганц их төлхүүр биш. Зөндөө олон компаниуд байна. Хамгийн олон хувьцаа эзэмшдэг компани их төлхүүр те Улаанбаатарын хамгийн ашигтай хамгийн төв те үйл хөдлөх хөрөнгөтэй том хувьцаа эзэмшигчдийн хувийн компаниг тэтгэсэн. Нөгөө гол нь жижиг хувьцаа эзэмшигчтэй хохироосон ийм тохиолдлууд бол хөрөнгийн бирж дээр хөрөнгийн зах зээл дээр бол байна. Тэгэхээр санхүүгийн цэцүүл хоороод гэдэг байгууллагт хандаад энэ гомдлоо гаргаж өгөх юм бол тэр хувьцаа эзэмшигчдийн өмнөөс хувьцаат компаниудад хариуцлага тооцох тийм төрийн байгууллага байдгийн шүү. За өнгөрсөн 7 хоногийнхаа арилжааны талаар бүгдөө жоохон хөөрнөх үү? Дөрөнгөө 7 хоног байсан. Гэхдээ арилжааны хоног 4 хоног байсан. Тэгээ 25-нд гүйлгээ хийгээгүй. Тэгээ мөнгнүүдэд чөлөөлөөд ерөнхийдөө говийн хувьцаан дээр л жоохон наашин цааш нь хөрвүүлсэн нэлээд сайн. Тэндээс л жоохон ашиг харсан да. Бас энэ чинь айгу өндөр ашиг байхгүй юу? Нэг 7 хоногийн дотор та 5% ашиг хийсэн юм байна. Өнгөрсөн 7 хоногт яг унсан шүү дээ. Тэгэхэд яг унлахын дээр нь авсан гой унж таарсан юу надад их тусалсан баярлалаа. Сайн байна. За амжилттай авсан баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр энэ захлагын холбоо компаниг авсан мэт штэ. Захлагын холбоо дээр бол аюу сонирхолтой мэдээ байгаа штэ. Одоо нөгөө нэг Солонгосын тал нь хувьцаагаа зарж байгаа. 40% Монголын засгийн газар зарж байгаа юм билэ. Тэгээд эргүүлээд нөгөө нэг энэ маань 6% нь нөгөө нэг зах зээл дээр байдаг. 94% нь Монголын төр эзэмшээд эргүүлээд нөгөө Монгол шуудан компани шиг те амжилттай ингээд бас хуваа ингээд
олон нийтэд санал болгох болов гэж аягүй их тийм хүлээлт байгаа да. Жилийн жилдэл өмч хөвчлийн тийм жагсаалт гэдээ гардаг шүү дээ. Хурлаар батлагдаад тэгээд жилийн жилдэл тэр жагсаалт нь Монголын захиргаа холбоо компани байдаг. Тэгээ ерөөсө хөвчлөгддөггүй те эсэргээр одоо төр эргүүлж аваад байх жишээний олцоод байна шүү дээ те. Тэгэхээр яг өөрийн чинь хэлдэг шиг Монгол шуудан компани жишгээр те одоо энэ захиргаа холбоо компаниг ч гэсэн хөрөнгийн зах зээл дээр те амжилтаа бас ховчлох болов уу гэж гордож байна. Найдвар тавиад хүлээж байгаа. Тэгэхээр энийг бас амжилтаа хэрэгжүүлээсэй л гэж хүсэж байна да. Та бүгдийн энэ өдрийн амар амгалан айлтгая. За сайн байна уу та? Сайн байна уу та? Сайн уу. Цаг хугацааны машинаар аялсан тийм ээ? Тэгсэн. За ямар компанийн хувьцаа авахаар? Атер өрөөг авсан да. Нэг 7,000 төгрөгөндөө 26 шиг хувьцаа байсан тий. Өнөөдрийн байдлаар хувьцаа мөн өсөд 71,000 төгрөг болтор өссөн байна. Ногдлын ашиг нь 100,000 төгрөг байгаа. Тэгээд энийг бүгдийг үржүүлэхдээ зэрэг сая 900 за сая 850,000 болсон. Тэгээ би өөрийнхөө гэр дээр жиш үзлээ л дээ. Хэрвээ би тэр үед атер өргө авсан бол өнөөдөр хэдэн төгрөгтэй болох вэ гэд. Тэгэхээр 7,000 төгрөг байсан юм чинь манайх 7 хүнтэй 7,49,000 төгрөг байхгүй юу? Хэрвээ 49,000 төгрөгөө өнөөдрийнхөө 20 саяар үржүүлэхээр чинь 14 сая төгрөг болчих. Нэг төвчээртэй байхыг шаарддаг юм байдаг шүү дээ. Тий. Нөгөө Wolf Born үйл юм. Warren Buffett. Тий. Тий. Тэр хүмүүс бол юу гэж хэлсэн юм бэ нөгөө Америкийн том хөрөнгө оруулагч юм чинь тэгээд хэрвээ одоо ашиг олыг хөрөнгөний зах зээл ашиг олыг гэж бодвол төвчээртэй байх хэрэгтэй төвчээргүй үчүүдийг төвчээртэйнүүд нь иддэг юм аа гэж хэлсэн байдаг. Тэгээд тэр л одоо өнөөдөр санагдчихил байна л да. Бямбага нөө 95 онд өмч хөвчлийн эрхийн бичгээр та яг бодит дээр ямар компани хувьцаанд оруулж исэн бэ? Юу тахихыг авсан тэрнийг хадгалсан юм байл. Байна уу танд? Байхаар урах би чи нэг гэрийн даалгавраараа олон хүний мөнгө илрүүлсэн шүү дээ. Тэгсэн чинь хамгийн их нэг хүнд 2 сая төгрөг илэрсэн байхгүй юу? Өөрөө сая гарантай хүүхэд 800,000 хчүүлээ. Тэгээд 2 сая төгрөг илэрхээр өөрийнхөө үзээгүй явж байсан байхгүй. Тэгээд энэ хүнд мөнгө байдаг юм бэ нэгэд өөрийнхөө үзсэн чинь харинаад 600,000 төгрөг дахиудаар гарцсан байна. Дахиуд чинь бол бас юугаа өгöd байдаг. Ногдлаашгүй өгчээсэн юм байна лээ. Энэ чинь бас айгүй ховор хувьцаа байхгүй юу? Олддоггүй. Хүн болгон авъя гэж боддог. Ягаад гэвэл энэ чинь яг Улаанбаатарын төвд яг нөгөө бидний ярьдаг бусттэй үйл хөдлөлт хөрөнгөтэй тэрийг удаан хугацаагаар одоо бидний ярьдаг нөгөө Тэди төв штэ нөгөө Мобикомд түрээсэлдэг компани. Тэгээд байнга ногдлаашгаа өгдөг бас тий та тэгвэл маш зөв компанид хөрөнгө оруулсан байна. Тэ одоо л мэдчихэв. Тэ одоо тэгвэл хувьцаа эзэмшдийнхаа хуралцоо тийм ээ идэвхтэй одоо оролцсон. Тийм байна. За тэгээ Бямбага ямар өөрчлөлтүүдийг хийв багцсан да? Ер нь нэлээд өсч исэн хувьцаануудаа зарсан. Тий. Одоо хөрөнгө оруулалт үндэстэн нөгөө жинс туусаагаа бол 1,500 аваад 1,000 зарцсан. Тэгээд бас нөгөө говийг би төрön зарцсан байсан буцааж аваад дахиад захиалга өгсөн байгаа. Тий бас нэг ингээл харж ил байна л да. Унжиж байна. Унж яхад нь зарцсан тэр. Тэгээ сая өсч яхад буцаа авчихсан. Гэхдээ жоохон маневрууд хийж ил байна. Ер нь тэгж явах шаардлагатай юм байна. Байнга л одоо тэр хувьцаагаа харж байх өсөлтийн, бууралтын, уналтын одоо ер нь бас графикын тэр харах хэдэн жилээр харуул ер нь юм бол ерөнхий баримжаа бол гараад ирэх юм байна уу. За баярлалаа танд амжилт хүсье. Амжилт хүсье Бямбага. За баярлалаа. Бямбага яг энэ хэр зэрэг хөгжиж байгаа нүдэн дээр харагдаад байгаа юм тий. Би бодож байгаа энэ хувьцаанд хөрөнгө оруулна, ер нь үнцаасанд хөрөнгө оруулна гэж нас хязгаарлахгүй байна тий. Тэтгэрд гарсан хөгшин хүртэлтэй өнөөдөр харин тэтгэрд гарсан тулдаа сайн юм биш үү? Бүр гарсан байх тулдаа цаг завтаа. Би нэг тэрэн дээр яг нэг Бямбага анх уулзж яхад хэлжсэн. Цэцлэгч ингээд илүү залуу байна гэж хэлжсэн. Үр дүнгийн ингээ харахад манай оролцогч нараас нэлээд дээгүүр явж байна тий. Өөрөөр хэлбэл ийм хашир ингээд судалгаа гэдэг өөрөө юмд цаг зав зарцуулах гэдэг өөрөө хэр их үнцэнтэй юм бэ? Яг бодит байдлаар харуулад байна л да тийм. Сайн байна. Сайн байна. Таны ментургээ. Сайн байна. Өдрийн ментургээ. За ямар 95 онд очиод ямар компанийн хувьцаа сонгов? За талхагч хэр компанийн хувьцааг сонгож авсан байна. Тэр үедээ бол яг 95 онд 176 төгрөг үнэтэй. Тэгээд их хөвчлөөр ногдсон 7,000 төгрөгөнд тааруулаад 39 ширхэг хувьцаа авсан. Тэр компани өмч хөвчлөлт орсноор үйл ажиллагаа нь тэлж юу, ашиг орлого нь нэмэгдэж юу? Магадгүй одоо жишээ нь хөрөнгөний зах зээлд ороогүй тэжгээр явж исэн бол одоо тухайн үеийн одоо
талах чигээр хувьцаат компани өнөөдөр байгаачихгүй ч тийм ээ. Тэгэхээр одоо тэр тухайн үед яг зөв цаг үедээ ороод зөв шинжилгээ хийж тоног төхөөрөмж болон менежментээ өөрчилснөөр л одоо өдийг хүртэл бас одоо Монголын топ аж ахуйн нэгжүүд компани болтлоо хөгжиж чадсан байгаа л гэж байна. Яг зөвхөн хэрэглээний ийм компаниуд бол хувьцаат байх нь компани өөрийнх нь борлуулалтандаас айгүй нэмэр болдог. Ягаад гэвэл би нэгэнттэй хувьцааг нь эзэмшиж байгаа бол өөрийнхөө л одоо хувьцаа эзэмшиж байгаа компанийнхаа л талхыг авна ч гэдэг юм уу те. Одоо сүүг авна гэдэг юм уу. Өөрт нь үйл ажиллагаанд нэг нэмэртэй. Ер нь 95 онд яг жинхэнэ нөгөө өмч хөвчлийнхаа гэрчлэгээр хувьцаанд хөрөнгө оруулж исэн биз дээ боддоор. Ерөнхийдөө бол тэр үед нь би бол яг 7 дугаар ангид байсан. Одоо аав ээж нар бол тухайн үед бол мэдээж одоо Улаанбаатар зочд буудал гэж ярьдаг баха. Тэрний талаар бол би нэг сайн мэдэхгүй байна. Ер нь бол бас тэр тал руу оруулж исэн гэж ярьд юм лээ. Улаанбаатар зочд буудал бол үнэхээр манай хөрөнгийн зах зээл дээр бол сайн компаниудын нэг нь байсан. Одоо харамсалтайгаар гэж ярих хувьтай одоо юу гэж ярих вэ? Одоо хаалттай компани болоод тий компани болоод ингээ манай хөрөнгийн биржийн бүртгэлээс хасагдсан байгаа. Миний өмч хувьчлалын гэрчлэгийг манай гэрийнх нь нэг компанид өгсөн байдаг байхгүй юу? Тийм бас нэг гэдэг бас их сайн. Одоо өнөөдөр бүгдөө л мэдчихэж байгаа тийм үү? Бүх орон нутаг, бүх сумдад те салбартай шатхуун түгээх салбартай те ийм том компани байдаг те улсын хэмжээний. Гэтэл ийм гоё компани, ийм том компани хөрөнгийн бирж бүртгэлтэй ингээ олон нийтэд нээлттэй ийм компани байсан. Бас л харамсалтайгаар яасан гэхээр хаалттай компани болцсон те. Спирт балбуран байна ч гэдэм үү те. Тэгээд иймэрхүү одоо бид нар байна л да жишээнүүдтэй нэг хувьцаагаа өмч хувьчлалын одоо нэг гिचлэгээ оруулсан хаалттай болсон компаниуд хувьцаат компани байна гэдэг нь зохицуултанд орж ийн гэсэн үг шүү дээ. Нэг ясандаа олон хувьцаа эзэмшигтэй болж ийн хууль дүрм журмын зохицуултанд орж гэтэл нөгөө талаараа энэ хөрөнгийн зах зээлийг дэмжих бодлого нь байгаагүй байхгүй. Хувьцаатай байлаа гэдэг, хувьцаат компани байлаа гэд бусдтай баялгаа ашигаа хувааж ийн гэдэг тийм үү. Баялагын хуваарлтанд орж ийн гэд энэ хувьцаат компаниуд нөгөө сайн тал нь юу байсан? Ямар дэмжих бодлого байсан? Тэ төр засгаас гэ харахаар ямар ч бодлого байгаагүй. Тэгэхээр энэ компаниуд яасан гэхээр хаалттай болж ирсэн. Тэгээд харамсалтай тэ юу гэдэг одоо ийм сайн компаниудаа одоо хөрөнгийн зах зээлээс алдсан. Одоо бол энэ компаниудын хувьд эргээд хөрөнгийн зах зээл дээр нээлттэй гарч ирэхэд хөрөнгийн зах зээл тодорхой төвшин тэр үеийг бодвол одоо бол бэлтгэгдсэн байна тий. Тэр үед бол яалтчгүй нэг тийм үе байсан. Тэр компани нь хаалттай болцсон ч гэсэн тэр компани чинь та нарын хувьцааг тодорхой мөнгөөр худалдаж авсан байгаа эргүүлээд тий. Ногдол хувь гэдгийг өгсөн байгаа. Улаанбаатар жишээ бодол жишээл 100 мянган төгрөг ч гэдэм үү тий 1080 төгрөг ч гэдэм үү. Тэгэхээр тэр ногдол хувийг чинь тэр хувьцаагээ чи эргүүлж авсан мөнгө нь таны дансанд байгаа шүү. Тэгэхээр хувьцаа нь биш юм аа гэхэд мөнгө нь таны дансанд байгаа шүү. Тэгээ тэрийг бас шалгаад очиод аваад тэрийг бусад өөр төрлийн хувьцаанд хөрөнгө оруулаасаа гэд бас энэ мэдээллийг хүргэчих зүг болов гэж бодож чинь тий. За арилжаага ямар шүү байдлаар хийв өнгөрсөн 7 хоногт? Яг сонгосон багцсандаа өөрөө бас нэлээд одоо сонгож судалж иж авсан учраас багцсандаа бол нэмэлт өөрчлөлт оруулаагүй. Тухайн үед нэвтрүүлгийн даалгавраасаар бүх мөнгөндөө арилжааг хийсэн байх хэрэгтэй би сая 500 мянган төгрөгөөр нэг нь сая төгрөгөөр засгийн газрын бонд 500 мянган төгрөг сүү гэдэг 2 бонд авцсан байсан. Тэрийгээ зараад апор оруулсан баг. Ийм тийм байна тий. Одоо портфолиогийн чинь тал нь апо дээр байгаа юм байна тий. Нөгөө тэгэхээр апо дээр нэг ясандаа юу бооцоогоо тавьж ийн гэсэн үг шүү дээ тийм ээ. Бүгдөө өөр одоо нөгөө компани хувьцаан дээр бооцоо тавьсан байна. Тэгээд их 7 хоногийн бас дүн бас маш сонирхолтой болох болов гэж харагдаж байна. Энэ бол нэвтрүүлэг. Нэвтрүүлгийн дараа бол таны багц бол айгүй сайн явахаар харагдсан. Нэг хувьцаа бол байд. Тэрийг бол би сайн мэдэхгүй байна те. Тий. Бусдад нь бол нэлээд бас боломжийн. Одоо банкны хадгалуулах, хувьцаа авах хоёрын хувьцаа нь илүү ашигтай байна гэдэг талаар мэдээллүүдийг найз нөхөд болон шавнартаа таньж мэддэг хүмүүстэй хэлжсэн. Гэхдээ энийг сонгож авахын тулд одоо маш их судалгаа шинжилгээ хийж зөв багцаа сонгосноор та нар бол яг амжилтанд хүрэх шүү. Тэрнээс биш байнга аваа зараал ингээл байдаг юм бол биш шүү гэдэг талаас нь бас зөв мессежийг тараах үүднээс. Манай Баатар багш илүү тийм юу юм бэ те? Шилэг ухаан. Тийм. Ийм урт хугацаанд бүр найдвартай хөрөнгө оруулах гэдэг шүү. Та бол яг хөрөнгө оруулагч талын сэтгэл гэдэг юм байгаа байхгүй тий. За амжилт хүсье. За амжилт. Нилийн хашир үзэж байгаа шүү тий. Одоо юу гэдэг бондонд хөрөнгө оруулж гин мэрэгчлэлтэй ч бас холбоотой байж болох юм тий. Нэвтрүүлэг болохоор би нэг зарах хэрэгтэй эсвэл би хөрөнгө оруулагчийн нүдээр харах хэрэгтэй юу? Гэт хөрөнгөлөгчийн нүдээр харъя гэсэн сонголтыг хийсэн юм уу? Хийсэн байна. Харин тийм бидний нөгөө ярьдаг шүү дээ бид нэг тоглогч гэж хувьцаан дээр тоглох гэж ярьдаг шүү. Тэгэхээр нөгөө тоглогч сэтгүүгээр биш. Тий. Тэгээ энэ яг цэвэр хөрөнгө оруулах сэтгэлээр хандаж багцаа бүрдүүлсэн байна тийм ээ. Би бас тийж харж байна.
өнгөрсөн 7 хоногийн арилжаа ингээ амжилттай өндөрлөж дуслаа. Нэг зүйл маш тодор ажиглагдаж байна. Юу гэхээр та бүгдийн мэдлэг, хөрөнгийн зах зээлийн талаарх мэдлэг, хувьцаанд хөрөнгө оруулах талаарх мэдлэг чинь улам гүнзгийрж байна. Улам ихсэж байна. Хувьцааны сонголтууд сайжирж байна. Багцын бүрдүүлэлт чинь сайжирж байна. Эрсдлийг бас сайн тооцдог болсон байна. Тэмцээн улам ширүүн болж байна. Тэгэхээр ялагчийг тодруулахад улам хэцүү болж байна. Гэхдээ тэмцээн учраас хэн нэг нь ялах хэрэгтэй. Энэ бол 4-ийн дагуу бид нар тоглосон. Тэгээд энэ 7 хоногийн ялагчаар Чингэн Өмнөх дугааруудад аман хүзүүдэж байсан ган чимэг хүчтэй өрсөлдөгч гэдгээ баталж ялагчаар тодорлоо. Өрсөлдөгч нар бол бид нар бол угаасаа яг нэг цэгээс эхэлсэн. Яг нэг л мэдээллийг ижил мэдээлэл авсан. Бүгдөө хувьцааны талаар ямар нэгэн мэдээлэл байгаагүй тийм хүмүүс орж ирсэн учраас бүгд одоо хүчтэй өрсөлдөгч нар одоо тэрийгэж харуулад энэ сүүлийн 5-7 хоногийн хугацаанд бол үзүүллээ. За эх 7 хоногт бол ер нь манай өрсөлдөгчид нэлээд ширүүн дадлага туршлага нь бүгдээрээ дээшлсэн. Мэдлэг одоо сайтай болсон учраас бидний өрсөлдөө нэлээд ширүүсэж байгаа. Тэгээ ялж үтсэн бас ялагдж үзчихлээ. Тэгээ олон сурж байгаа юмдаа их сэтгэл хангалуун байгаа. Манай бос оролцогчд маань одоо бүгд л ялагчд болчихлоо л да. Мэдээж нэвтрүүлэг тэмцээн болохоор бүгдээрээ л дотроо төрүүлчих юмсан, тэгчих юмсан, амжилт үзүүлэх юмсан гэж хичээж байгаа. Нэрэн дотор жоох юм гүйл. Жохон тийм юу ч юм юм те нэг тийм нэг л тиймэрхүүл байна л да. Ялагч болоод сэтгэл маш өндөр байна. Энэ мэдрэмж айгүй гоё байд юм байна. Хамгийн юм сандраад амарваа нэгэн тэмцээн уралдаанд ороод бас нэг дүнгээ сонсох гэж нэлээд сандрал авдаг. Яг тэр мэдрэмжийг дахиад авлаа. Тэгээ одоо хамгийн сүүлийн шалгалт гэж баг те. Тэрэнд бол би тэргүй ялагч болно гэдгээ өгнө. Ер нь тэгж бодож л одоо сууж ирэл та. Тийм нэвтрүүлэгт орсон бас нэг зорилго бол суралцах байлаа богино хугацаанд. Бас нэлээд сайн суралцаж чаддбайна. Цаг хугацаагаас амжуулж, хэм амжууллаа гэд тэрэнд их баяртай байгаа. Нэгэнд ороод нэвтрүүлэлт орж байгаа хажуураас мэдлэгийг олж авч сурж мэдээж тийм ээ. Яаж сонгуул зөв сонгох ёстой гэдэг талаас бас нэлээд анхаарч ажилласан. Надад зөвлөж байгаа брокер дэлгэрийн компани болон миний гэр бүл одоо миний ард байгаа бүх хүмүүс намайг ялагч болоход бас нөлөөсөн байх гэж бодож байна. Тэгээд мэдээж миний сонгосон хувьцаанууд надад ашиг өгөөд намайг ялагч болоход хүргэсэн байх гэж бодож байна. Сэтгэл маш өндөр байна. Ирэх 7 хоногт нэвтрүүлгийн дүрм ёсоор бол зөвхөн зарах захиалга хийгдэх ёстой. Эцэст нь мэдээж хамгийн өндөр ашигтай арилжаа хийж чадсан нь ялагч болно. Оролцогчид маань нийт 5-7 хоногийн туршид хөрөнгийн биржийн арилжаанд оролцлоо. Дараагийн 7 хоногт бид нэвтрүүлгийн супер ялагчаа тодруулна. Ирэх 7 хоногийн шийдвэрлэх дугаараар иргэн уулзъя.